Амар гоё бичлэг үзчихээ. Нэрэл залуу гэр бүл бүр сэтгэл хөдлөөд бүр юм ярьж чаддаг. Нэрэл залуу гэр бүлүүдэд тохиолддог нэг зүйл байдаг штэ. Үр хүүхдээ орхиод амьдралаа авч явахын тулд гадаад орн руу их зорцгоодог. Тэгээд тэр үр хүүхдийг харж байгаа ар гэрийнхэн асран хамгаалагч гэдэг зүйл бат итгэлтэй байх хэрэгтэй. Яагаад ч юм за яг зөвхөн үр хүүхэд ч гэлтгүү бас үнчин бүтэн үнчин хүүхдүүд ч гэсэндээ адилхан хайрлагдах хэрэгтэй. Тэднийг харах, асарч хамгаалж байгаа асран хамгаалагчид нь эцэг эхээс нь илүү мэдрэмжтэй, халамжтай байх хэрэгтэй гэж би боддог хувьдаа. Миний мэргэжил ч гэсэндээ жүжигчин мэргэжил бас нэг тийм амаргүй л дээ. Өгөөдөө хүүхдүүдтэй хангалттай цаг хугацаа гаргаж чаддгүй. Тэгэл өглөө унтчих нархал гарна, орой унтчихт нь орно. Хүүхдүүдтэй нөгөө тавих цаг хугацаа нь жоохон бага байдаг. Тэгээд хүүхдүүдийн минь яг ингээд арын дааж явдаг эмээ өвөөд нь маш их баярлаа. Тэгээ надаас илүү хайрлаж, халамжилж байдаг эмээ өвөөнөр та нар бол үнэхээр супер шүү. Тэгэхээр хайр шүү. Баярлаа.